Нийтийн тээврийн шинжилгээ хүрээнд тухайлаг автобус төслийг хэрэгжүүлж байна. Энэхүү төсөл 3 үе шаттайгаар явагдах бөгөөд ирэх 7-р сараас эхлэн иргэд билет ашиглахгүй цахим карт уншуулж нийтийн тээврт зорчдог болох юм а. Тэгвэл Монгол инженерүүд 2013 онд ухаалаг нийтийн тээвэр төслийг нийслэлийн удирдлагуудад танилцуулж байжээ. Тэд аль чиглийн автобус хэдэн минутын дараа ирэхийг харуулах дэлгэц болон автобусны билетийг цахим картны систем шилжүүлсэн төхөөрөмж зэрэг цогц ажлыг хийсэн байжээ. Тухайн үед нийслэлийн засаг дарга Батуул тэдний ажилтай танилцаж үндэсний үйлдвэрлэлээ дэмжин гэдгийг хэлж байжээ. Гэтэл өнгөрсөн жил нийслэлээс ухаалаг автобус төслийг хэрэгжүүлэх компанийг шалгаруулахаар тендер зарласан юм. Тухайн үед 10 гаруй компани тендерт оролцож Солонгосын Корей Smart Card компани шалгарсан юм а. Карт ингээд карт уншуулад нэг автобусны дотор орох нь бол Монгол уусаа энэ байхгүй салбар байхгүй. Тэгээ бид нэр хийж үзүүлсэн. Ингээд уншуулаа тий, ингээд ороод тий, ингээд заавал энэ нь одоо юм тийм том ингээд бүтцтэй байх шаардлага маш энгийн ухаалаг байж болно гэд тэр нь хэснээрээ бидний зардал маш хямдхан болж байгаа байхгүй юу? Тим шийдэл боловсруулаад үзүүлсэн тий. Тэгэд яг нийтийн тээврийн газрынхан бол баг бүгдээр л мэдж байгаа. Юу хийгээд яваад байгааг нь мэдээл байгаа. Тэгсэн хэрнээ аваагүй. Тэгэд ирэх мэдэл нь хүрдгүй юм уу? Эсвэл сэтгэл нь хүрдгүй юм уу? Тэгэд авахгүй л юм нэлий. Корей Smart Card компани 15 сая доллараар ухаалаг автобус төслийг хэрэгжүүлж байгаа. Нийслэлийн удирдлагуудын тайлбарлаж байгаагаар санхүүгийн боломжтой өмнө нь энэ төрлийн ажил хийж байсан туршлагатай компанийг сонгосон гэлээ. Хамгийн гол нь тэнд бол хөрөнгө оруулалтын өөртөө гаргаж байгаа юм. Хотоос бол хөрөнгө оруулалт гаргаагүй. Энэ бүх одоо техник технологиг оруулж ирэх хөрөнгө нь нөгөө талаас гарч байгаа ийм тий хувиас гарч байгаа, хувийн хвшлээс гарч байгаа ийм төслийн гэдэг хэлмээр байна. Энэ дээр бол бүгд наймдах Солонгос улсын Корей Smart Card гэж компани одоо Солонгос улсын бүх нутаг зэвсэгт үйлчилдэг Team Money гэж охин компанийх нь компани бол хөрөнгө оруулалт хийсэн. Нийтдээ бол одоогийн байдлаар төслийн хэмжээнд бол 15 орчим сая доллар зарцуулахад төлөвлөд байгаа. Бүтэлтгүйгээр үгүй. Үгүй, энэ маань эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр. Тэгэхээр Монгол инженерүүдийг санхүүгийн боломжгүй учраас төсөл хэрэгжүүлэгчээр сонгоогүй болж байна. Тэгвэл тэдний хийсэн ухаалаг нийтийн тээвэр төсөл Чингис Бондын 888 төсөлд сонгогдсон байсан бөгөөд ухаалаг автобус төслийг хэрэгжүүлэгч компаниар шалгарсан бол Чингис Бондоос санхүүжилтэнд шийдэгдэх ажээ. Тэд нар болохоор юу гэсэн юм аа, өөртөө тэр Солонгосынхаа Азийн үйлчлэл банкнаас санхүүжилт аваад өөртөө ирээл хийчихэж байгаа. А манад бол энийг санхүүжүүлэх юу болоод олд нь шүү дээ. Бид нар чинь төслөө ингээд Чингис Бондод танилцуулаад дэмжигдсэн байж байгаа хөөе. Манайд одоо төсөл 888 дотор байж байгаа. Тэгээд санхүүжилтэнд л баталгаагаа шийдэх юм санхүүжилт болгоно гэсэн статустаа одоо хүртэл ажиллаа. Монгол инженерүүд болон Солонгос компани хийсэн карт уншах төхөөрөмжийг тахарж байна. Монгол инженерүүдийн хийсэн төхөөрөмжийн үн 1 сая 300 мянган төгрөг бол Солонгос инженерүүдийн хийж ирэх 7-р сараас үйлчилгээнд нэвтэрч эхлэх энэ төхөөрөмж нөгөө төхөөрөмжөөсөө 3 дахин илүү үнэтэй юм аа.